Таны одоо Facebook-тэй болон Twitter-тэй жиргсэн жиргээ байгаа. Баяр цогцтой холбоотой. Одоо дансандаа сая доллараар марттлаа боочсон. Баяр цогтой сулж манай нам ялгдсан. Тэгээд түүнийг дэвшүүлэхгүй байх, ирэхгүй байсан даушлалгүй гэж та бичсэн тийм үү? Тий, хэрвээ надад ирэх нь байсан бол би баяр цогтыг дэвшүүлэхгүй байсан. Яагаад танд ирэх нь байсан? Тэгэхээр хүмүүс надад ирэх нь байдаг гэж ойлгоод байгаа. 76 хүний нэрийг бичээд сонгуулийн ерөнхий орон руу явуулдаг ирэх болвол надад биш тэр үндэсний зөвлөлт хороо гэдэг байгуулагд байгаа. Тэгээд сонгуулийн нэр дэвшилтийг шийддэг 12 цагт энэ цаг хаагдах гээд нь шүү дээ. Ерөнхийлөгч Элбүд Оржич гэсэн баяр цогттой болио гэж хэлсэн офшорын талаар нэг 7 хоногийн өмнө. Би ч гэсэн баяр цогттой яриа тохирцсон чи болио гэсэн тгий гэсэн байхгүй юу? Өөрөө юу? Өөрөө. За. Тэгээд сэлэнг явж ирснээр болчтдаг байхгүй юу? Тэгээд яг үзээ хээгээр 76 үнэ ингээд хайрцаглаад гарах гэжсэн. Чи намайг дэвшүүлэхгүй болвол чиний үзээ хээг эрсэхгүй болгоод арчилсан нам ерөөсөө сонгуульд орохгүй шүү гэж айлгаад. Манай үзээ хээ дотор ч нөгөө баяр цогтын парагц мрагц байна шүү дээ. Тэд нар гараа явчих юм бол арчилсан нам ерөөсөө нэр дэвшүүлэхгүй аюул байсан учраас би 76 үнэ дэвшүүлэхин тулд баяр цогтыг дэвшүүлэхээс өөр аргагүй. Яагаад баяр цогтыг дэвшүүлэхгүй вэ гэдэг яриа гарсан гэхээр офшорчдын тоогоор бол Монгол ардын нам хамгийн илүү тэнд 5 илүү 10 байсан. Манад ганцхан баяр цогт байсан. Тэгэхээр бид нар баяр цогттойгоо тохироод чи болчихоо гэсэн тгий гэсэн. Уг нь баяр цогт хэлсэн үгэндээ явсан бол болох байсан. Яг ийм юм өөрөө мажоритар сонгуулийн тогтолцоотой нэг тойрог дээр ан ман хоёр үзэж яхад ийм юм болвол одоо бүх тойрог жигд нөлөөлдөг үзэгдэл байхгүй юу? Ганц баяр цогтын сэлэнгийн тойрогт нөлөөлөхгүй шин. Бүх тойрогт. Тэгэхээр бүх тойрогт манай нэр дэвшлээ авсан санал доошоо орсон бол офшорт холбоотой. Тэр утгаар нь би хэлсэн. Намын дарга нь өөрөө мэдээд за би 76 өнө өөрөө мэдээ. Та нар бол өөр 76 өнгөж байгаа юм байна. Энэ хариуцлагаа би хүлээе. Би яагаад гэвэл нэг үрчлэн энэ хүмүүсийг мэднэ. Энэ хүмүүс ялна гэж хэлдэг. Ирэх мэдлэлтэй намын дарга Монголд бол байхгүй. Тэгэхээр офшороос бол хэрвээ танаа нам ялгдсан. Офшор бол нэг л юм. Юу Twitter дээр бас ийм гараад илээ. Ганц баяр цогцоо суулж ялгдаг үнэ. Тэгтээ бид нэр баяр цогтыг дэвшүүлээгүй. 10 офшорчлоо дэвшүүлсэн ардын намыг сонгуулийнхаа сурчлагын нэлээд чухал элемент болгохоор бүх юма бэлдсэн байсан байхгүй юу? Тэгэхээр тэрийг гаргаж чадхаа болчих. Гэхдээ танаа баяр цогч ялгаагүй л офшортой шүү дээ. Сая доллараар мартаа үздэй гэж. Тэгээ ер нь бол иймэрхүү юм өөрөө нэг өдөр болоогүй 4 жил үргэлжилсэн л дээ.